Сайн цанаа үзэгчдийн асуух эрх ярилцлагын шинэ дугаар эхэлж байна. За манай энэ удаагийн зочноор улсын их хурлын гишүүн Сав Батар оролцож байна. Танд арай мэндийг хүргэе. Та бүхэндээ арай мэндийг хүргэе. За хамгийн сүүлийн дедлайнтай сэдв ардсан Монгол Ардын намтай хамтарч ажиллах гэрээгээ эргэж дүгнүүл яасан юм бэ гэсэн ийм одоо саналыг гишүүдийнхэн зүгээс гаргаж эхэллээ. Бас бүлэгтэй гүйцэтгэх зүйлүүдийнхэн зүгээс даалгавар өглөө энэ гэрээг ер нь дүгнэ гэдэг даалгаврыг өглөө гэдэг мэдээлэл байна. Тэгэхээр энийг та Монгол Ардын намын гишүүний хувьд яаж хүлээж авч байна? Яг улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн бүлэгдэр энэ асуудлыг яриаг үлдээ бид нэр албаасаар ер нь энэ шинсэн газар байгуулагдаж парламент судалтаа бүх улс төрийн хүчнүүд орж тэгээд нийгмийн эдийн засгийн өнөөгийн энэ хүндрэл бэрхшээлийг шааш нь явуулчихгүйгээр зогсоох шаашлуулаад иргэд ажил амьдрал ийг дэвшлүүлэх чиглэлээр бодиттой алхмуудыг хийх ер нь улс төр нийгмийн өнөөгийн байдлаа үлдээлт өгье тэгээ шаашаа гарцсан бодлыг гэдэг байдлаар хамтарсан шүү дээ. Тэгээ хамтрах үед бол ардчилсан намын даргаас эхлүүлээд ардчилсан намын сонгогдсон ерөнхий сайдаас эхлүүлээд урт урт загтлыг манад илгээж хэсэн л дээ. Том том нулимстэй. Тэгээ хамтрыя нэгдэя тэгэхгүй болохгүй нэ. Улс орны бид нар ч яг тийм сэтгэлээр хандсан. Яагаад гэвэл хэрвээ сонгуулийн ямар нэгэн эрх ашиг гэдэг юм уу намын эрх ашигаа бодох юм бол илүүтэй унжаад энэ бүр унах бодлого барьж болно л доо. Тэгэхдээ тийм бодлого яриагүй Монгол Ардын нам бол хамгийн том эрх ашиг бол орт төмний эрх ашиг гэдэг улс орны эрх ашиг байдаг. Тийм учраас үнэхээр нүдэн дээр харуулж байгаа улс орны эдийн засгийг улс орны нийгмийн эдийн засгийн амьдралыг хүнд байдалд оруулах гүнд бол хамтраад явах юм байна. Хамтраад явбал дотооддоо ч гадааддоо ч итгэс ирэх юм байна. Хамтраад явбал ер нь олон жил ярьсан бас томхон юмнуудаа шийдлээ гаргая. Тухайлбал эрх зүйн томоохон асуудлууд байна. Эдийн засгийн томоохон асуудлууд байна. Энэ асуудлуудаа ер нь гарцаа олох гээд оролдоод үзүүд яасан л гисэн. Тэгээ энэ хугацаанд бол бас нэлээд хугацаа өнгөрч байна. Одоогоор сенсор оролдоод үндсэндээ 7-8 сар болчихлоо. А ер нь зөвшөөрлийн ажлын хэсэгт орж ажилласан үнийх нэг Ардын намаас. Тэгээ ажиллахдаа бол бид нар ажлын хэсгийн төвшөнд энэ хамтарсан тэр гэрээг байгуулж байхдаа байгуулж гаргахдаа их олон зүйлийг ярьсан. Энэний бэлдгийг ярих гэж байгаа бол зөв гэж ойлгож байгаа. Ягаад гэхээр одоо бас нэг замын дунд орнохчээ тийм ээ. Эх хонд сонгуулиар дүгнүүлэн шүү дээ. Тэгээд сонгуулиар дүгнүүлэхээс өмнө замын дунд орж байгаа өнөө энэ оны ч гэсэн нэг хагасд орж байгаа учраас ямаа дүгнэл үзье. Үнэхээр тэр гэрээн заасан зөвлөөдөг хэнийн санаачлагтаа оролдож ажиллаж байгаа юм. Ямар нам нь ямар улс төрийн хүч нэ санаатай зоригтойгоор тэрийг гацаагаад байгаа юм. Ерэн аль намаас нь улс төрийн хүчнээс болоод ялангуяа өнцөлийн өөрчлөлт, улс төрийн намын намын тухай хуулийн өөрчлөлт, сонгуулийн хуулийн өөрчлөлт тийм ээ. Таван толгойн асуудал, ойдлогын асуудал, эрчим хүчний томоохон төслүүдийн асуудлууд хацаад байгааг ард түмэндээ илтгэл нээлттэй ярих зүйтэй байна л да. Аа тэр энэ саяны таны тооцсон бүгдийг болов хийя л гэж хамтарч орсон шүү дээ. Энээс одоо хийгдсэн зүйл байна гэж та дүгнэж байна. Яг ер нь анк гэрээ байгуулж орох үед бол бид нарыг ярьжсэн гол юм бол яг тухайн одоо өнгөрсөн 12 сарын нөхцөл байдал дүгнээд үцхэд манай улс тэр үед бол цалинга хэвдрүүлэл 50% хүндрэлтэй зээлэг тавхас харахгүй байдалд орсон. За олон улсын байгууллагууд бүгдөө төсөл хөтөлбөрүүдээ ерөнхийдөө зарцаах байдлаар оролцсон. Ялангуяа манай засгийн газарт нэгдсэн нэг төсөвтэй болохгүй бол 5-6 төсөвтэй ингэж явж байгаа чи буруу гэдэг том мэдний өнөд өгцөн зөвлөмжүүд өгцөн. За гадаад дотоодын хөрөнгө оруулагчид ерөнхийдөө хөрөнгө оруулалтуудаа татах байдалтай юм байсан. Тэгээ энэ нөхцөл байдлыг сайжруулах гэж оролдож байна л да. Тэгтээ одоогор бол сайжирсан зүйл харагдахгүй байна. Яагаад сайжирсан зүйл харагдахгүй байна гэхээр энэ гэрээнд туссан агуулгын аваад үзүүл үндсэндээ хоёр гол юм л туссан юм. Нэг нь бол хууль эрх зүйн үндсөөс эхлүүлээд үндсөндөө парламентын сэтгэлийг боловсруулах болох чиглэлээр нэмэлт өөрчлөлт оруулнаа. Сонгуулийн хуулийг мажоритар дамгаалсан тогтолцоо буюу шууд сонгогч өөрийнхөө парламентын гишүүнийг нэрээр нь сонгодог тогтолцоо руу шилжих байдлаар сонгуулийн хуулийг өөрчилнө. Гэх мэтлээ энэ одоо томхон бүтцийн хуулиудаа хийнэ гэж байсан шүү дээ. Энэ дээрээс нь энэ том төслүүдийн асуудал байна. Тэгээ одоо 5-7 асуудал хаа байна. 5-дор цэцлэх станцын асуудал хаа байна. Эгийн голын асуудал хаа байна. 5-7 станцын асуудал хаа байна те. Чандганы цэцлэх станцын асуудал хаа байна гэдэг юм уу. Энэ төслүүд чи бүгд яваагүй шүү дээ. Тэгэд энэ явуулахгүй байгаа засгийн газрын алдаатай бодлогос болоод энэ парламент орж ирээд гацаад байна. Эсвэл улс төрийн намын доторх хэрвэл
эдийн засгийн улс төрийн бүдгэлийн хооронд зөрчлөөс болоод байна уу гэдэг бид үргэлжлүүлж тал тоо. Ардс нам бол Монгол ардын нам ер нь бол хамтрагчийн байр сууриас үч сөрөг хүчний байр сууриас хандаад байгаа учраас энэ бүх асуудал явахгүй байна гэж буруутгаад байгаа ийм нэг үнц харагдаад байна л та. Та энд ямар парламентын гишүүн гэдэг хүн бол аль бо асуудалд тодорхой байр сууриа илэрхийлэх нь бүр ихэн байгаа. Ардс намын хүн байна, ардын намын хүн байх намаагүй. Яг өнөөдөр бодит байдлыг ярьж байгаа. Тэгэхгүй говьулж юм уу, мошин говьулж ярьж байгаа зүйл байхгүй, гүтгэж байгаа зүйл бас байхгүй. Миний ярьж байгаа энэ тоонууд бол яагаад сүүлийн үед ярьж байгаа нөхөр өнгөрсөн 7 хоногт их хурл дээр 2014 оны төсвийн гүйцэтгэл энэ тайлан 14 оны нийгмийн эдийн засгийн байдлын талаар тайлан гишүүдэд тараагдаж өгсөн. Өнгөрсөн 7 хоногт үндэсний статистикийн газраас өнгө ихний 5 сарын нийгмийн эдийн засгийн байдлыг бас гаргалаа тийм ээ. Энэ улс энэ нэгсний энэ 15 онд Монгол улс ямар байх вэ гэдэг төр зураг талдаа орж байгаа учраас энэ чинь гарч шүү дээ. Ер нь ямар төр зураг. Тэгээ энэ бүгдийг дүгнэж харахад бол хүндрэл бэрхшээл бий болох нэ гэдэг асуудал гарч ирсэн. Хоёрт бол бид нар засагт өөрийн намын засагч байсан, хамтарсан засагч байсан, эсвэл сөрөг хүчний байр суурь дээрч байсан бодит зүйлийг ард иргэдэд сонгогчдод хүргэх үүрэгтэй, хэлэх үүрэгтэй. Нэгсний зөв зүйлийг бол дэмжиж байгаа. Ер нь бол улсын хурлын Монгол ардын намын бүлэг бол засгийн газрыг хамтарч байгаас хойш засгийн газрын төвчнөөс оруулж ирсэн гол бол хуулийг үүдэл бүгдийг дэмжиж явж байгаа шүү дээ. Муусын нэр авч байгаа гэхдээ зөв зүйлийг дэмжиял гэдэг ингээд дэмжиж явж байгаа. А хин гацааж байгаа нэг бол харин улсын хурлын ардын намын бүлэг гацааж байна. Бүлгийн удирдлагууд гацааж байна. Хурлын дарга гацааж байна гэж харж байгаа. Жишээлбэл 5-7 төслийг та дурдах гэж байна. Тэгээ 5-7 төсөл байна. Бусад их олон одоо очвортын асуудал байна. Хэд хэдэн хуулиуд засгийн газраас өргөн барьсан хуулиудын асуудлууд байна тийм ээ. Энэ бүгдөрөө л яг нөхцөл байдал бол ард ирээд харж байгаа шүү дээ. Конопорог айл намын нийлүүл саналаа өгч байна. 5-7 төр ер нь яаж шийдвэл зөв гэж та хувь улсын хурлын гишүүний хувьд бодож байгаа. Одоо баг буцаагаад татна гэдгээ мэдээдчихлээ шүү засгийн газар буцаагаад татчихээн. Тэгэхээр ерөнхийдөө мэдээлэл хийхдээ энэ талаар байр сууриа илэрхийлэхдээ 5-7 төр бид нар хэтрэх цаг алдлаа гэсэн ийм өөрийнхөө дүгнэлтийг хэлсэн бэлээ. Таны хувьд ер нь 5-7 яаж шийдэв? Тэр нь зөв гэж үзэж байна. 5-7 ер нь зүгээр бид нар энэ баялагын хуралтай ихэр зөв хийх үү? Яаж энэ баялагын хуваарлтыг зөв хийхээс Монгол улсын цаашдын хувьцааг шалтгалах гэдэг юм л да. Баялагын хуваарлтыг тойрсон хэрвэл, баялагын хуваарлтыг тойрсон цэцэрхэл, баялагын хуваарлтыг тойрсон гадн дотны сонирхол манай нам улсыг идэж дуусчихна л да. Тийм учраас энэ дээр бид нар өнөөдөр хамгийн зөв гарц юу вэ гэдгийг хэлнэ гэхээр нийгэм бас хүлээж хавцсан байна л да. Ягаад гэвэл аль нь үнэ яриад байгаа нь мэддэг болсон. Яг байна. Хүн болгон өөрийнхөө мэддэг мэддгүү бүхэл хүн ярьж эхэлсэн. 5-7 мэддгүү, уул уурхай мэддгүү хүн баг Монгол байхгүй болчихсон. Ярихгүй бол хосцчих гээд байна шүү дээ. Тэгээ ярихаараа мэдээллийн асар их зөрүү, салбарын асар их зөрүүний мэдээлэлтэй мэдлэгтэй ян зүрийн гадны дотны нөлөөлөл орсон. Ялангуяа хувийн нөлөөлөл орсон хүмүүс их ярьж байна л да. Тэгээ ингээ ярихаар яг үнэн бодит хорвоод үнэн хаана байна гэхчээр энэ одоо төслийн хувьцаа энэ баялыг тойрсон энэ асуудлууд дарах бодит үнэн ард иргэдэд очихгүй байна л да. Тэгээ очихгүй байгаа учраас мэрэгжлийн хүмүүс нь юм уу энэ талын жоон гадралдаг хүмүүс нь дуграад ирэхээр цөөх болчиход байгаа. Цөөх болчиход байгаа учраас одоо бол сонсдог жихэн хагтчаад байна л да. Бодит үнэн тэгээ яг юу юм бэ? Яг хо бодит үнэн гэж мэдээж эдийн засгийн агуулгаар Монгол улсад хэлн өгөөжтэй байх юм бэ. Хоёрдугаарт бид нар тэр төслийг хөдөлгөхдөө олон улсад мөрдөгддөг тэр жишгэрлийг хөдөлгөнө. Тэгэхгүйгээр Монгол одоо тийм нэг шин дугуй зохиож байгаа юм шиг Монгол өөрийн дүрм зохиогоод Монгол өөрийнхөө үгээр өнгөж байхгүй. Ягаад гэхээр энэ том төсөл бол мега энэ том төслүүд бол хүссэн ч эс хүссэн ч олон улсын интеграцид орж иж тэгэхгүй бид нүрсээ өөрсдөө бодолчихгүй шүү дээ. Бид нар энэ нүрсийг гадна талд бодолж авна шүү дээ. Тийм учраас тэр харилцаж байгаа хамтын ажиллагаа хийж байгаа түншдэгэ яг тэр ширээний ард олон улсын жишгээр нь байдаг тэр хилээр нь ярьж иж ойлголцно. Тэгэхгүйгээр нэг хэсэг нь хэтэрхий энэ талдаа гарч тулширч байна. Тэр нь бол ерөөсөө л Монгол шиг байдагтай хүн байхгүй Монгол ганцаар ямаа дараа хэвчихвэл ер нь Монголыг бүгд цолох гэж байгаа юм байна гэдэг юм ойлголтоор Монголоо гэсэн сэтгэл нэг талдаа
мэдээж бүх хүнд Монгол гэсэн сэтгэл байгаа шүү дээ. Гэхдээ хитрхийн нэг талтай явж байгаа. А нөгөө тал нь ерөөсөө бүх хил юм ал одоо мөнгөтэй болохын тулд бүх байлгаа бүх юм авахыг тонгоч тонгочээ. Ерөөсөө ингээд дэлгий гэдэг бас нэг үзэл явж шүү дээ. Тэр энэ хоёр талын туйлын үзэл бол хоёулаа буруу. Хоёулаа буруу. Бид нар маш нарийн тооцоон дээр маш нарийн судалгаан дээр маш нарийн мэрэгжлийн шинжээч мэрэгчлэгчнүүдийг оролцуулж хагаад салбарын хүмүүсийг оролцуулж хагаад хамгийн сайн гэрээ хийх хамгийн сайн хамтын ажиллагаа хөгжүүлэх боломж байга. Тэнд бид нарын барих ганц том зарчим байх хэрэгтэй. Тэр нь бол хилсэндээ байх. Монгол улсын нэр хүнд унаад байгаа, Монголын төслүүд гацаад байгаа, Монгол гадна талаас Монголын гаднаас гадныхан Монголоос хөрөнгөө татаад байгаа үндсэн шалтгаан нь бол тэр төрийн тэргүүнээс эхлүүлээд энэ дор байгаа иргэний хүртэл бүгд хотлоо яриад байгаа байхгүй. Яаж хилсэндээ байлгадаг болох вэ? Яаж хилсэндээ байх тэр чанар, тэр хилсэндээ байхын тулд бол маш сайн тооцоо судалгаатай бас зөв мэдээлэлтэй байх ёстой л доо. Улс төрийн ашиг хонжоо хараад зарим нь хотлоо ярьчих. Зарим нь янз бүрийн компани пүүсийн эрх ашигт нөлөөлөөд нөлөөлөлт автоод худлаа ирч. Зарим нь гадны дотны санаатай угаа санамсаргүй гадны дотны гарал болж байна. Тэгээ энэ бүгд нь ч өөрө хөдлөөлөд байна л та. Яг тавнлогын төслөл дэлхийд байдаг төслийн нэг. Тэгтээ том төсөл. А тавнлогын төслийг Монгол улс 1950 оноос хойш нээснээсээ хойш ярсэн. Бид 70-ий донд орон нутгийн чанартай төслийг гаргасан. 80-ий донд тавнлогоо дор хими юм бол том одоо нүүрс химийн үйлдвэрлэл зохицуулах гэж их олон орнтой ярилцаа хийлцэл явуулсан. Нүүрсний өн 90-ий донд унсан учраас бид энэ асуудал зогссон. А сүүлийн 2005 оноос хойш нүүрсний өнөөсөөс хойш тавнлогын төсөл Монгол дээр гарч ирсэн нэг том бус. Тэгтээ тавнлогыг тойроод бараг 10 толгойн өвчин үүссэн. Тийм учраас тавнлогын асуудлыг бол бид нар хүссэн ч сүссэн ч урд хүрчтэй ярьж таараа. Яг тэр худалдаа болтон тэнд байгаа. Хоёрдоорт таван толгой асуудлыг бүтэн тэр баялгийнх нь хэмжээнд ярмаар байгаа. Тэгэхгүйгээр тэгэхгүйгээр энэ талд ингээд хуваагаад авчдаг. Тэнд уул техникийн нөхцөл гэж байдаг. Тэнд хоорондоо нүүрсний давхаргууд нь өөр байдаг. Чанар гэж өөр байдаг. Тэрнээс гарсан чанар нь ер нь зөвхөцөөр нь яаж хөгжүүлэх вэ? Инхийн тулд эрх шиг яг ямар ямар одоо аж ахуй нэгжүүдтэй ямар ямар гадны хүмүүстэй хамтарч ажиллах үгтэй маш сайн тогтох хэрэгтэй. Тэгэхгүйгээр дэлхийн бүх орныг авчирна гэдэг амлалцсан. Уул цолгондоо очисан дараа болгоно. Америк ч ороороо, Японч ороороо, Солонгос ч ороороо, Гятад ч ороороо, Герман ч ороороо гэлээ. Бүгдийг бид дэлхийд нийлэхгүй байгаа улсыг бид нийлүүлнэ гэж байхгүй байхгүй. Дэлхийд нэг юм дээр нийлж чадахгүй шүү дээ энэ орнууд. Тэгэхээр бид нар ганцхан өөрөндөө байдаг дэлхийд байдаг нэг нүрсний хоорондоо нийлүүлнэ гэж байхгүй. Тийм учраас хамгийн сайн нөхцөл өгсөн хамгийн манай Монгол улсад ашигтай гин шийдэд явах хэрэгтэй. А тэгэхгүйгээр өөрсдөө энийг аваад дуудаж оруулж ирж өмүүлчихэд тэгэд эргээд энэ манай аюулгүй байдалд манай эргээд чадах эдийн засгийн нөхцөл төлөвлөлөд эхэлчихлээ шүү дээ. Аа. Бид буруу явж байна л гэж харж байгаа. Аа. Одоо засгийн газар чинь тэгэхээр ганцхан 5 толгой гэдэг юм шиг 5 толгой дээр байгаа 5 ширхэг толгойг хамтд нь хөгжүүлэх төслөө буцаага оруулаад ирэй гэдэг байна. Тэгэхээр энэ таны харуул. Яг нь сая их хурл дээр орж ирэх үед нь шүмж таанд жисэн гол асуудал юу гэхээр тэр гэрээний асуудлыг яриахаас өмнө гэрээ орж ирснээс хойш процессын асуудал алдаатай байсан. Аа. Нэгэснээ улсын хурлын 76 гишүүн бол ард түмнээс мандат авсан баг ард түм. Парламент гэдэг нь бид бүхэн конопороо тэр төслийг хийц хэсгийг шийддэг их нь бид нарт байдаг. Тэгэхээр бид нарын өмнөөс дарга сэдэртэй хэдэн хүмүүс эсвэл дарга сэдэртэй хүмүүсийн одоо дагдаг хэдэн хүмүүс бид нар хүмүүс шийдээд байгаа байхгүй юу? Яг эрдэнч хүмүүс шийдэх гэсэн гэж. Эрдэнч бүтгийн өрх өгсөн. Бид өгөөг шүү дээ. Хурлын гишүүд өгөөг байхгүй юу? Тэгэхээр их хурлын өнөөдөр их хурл дээр орж иж байгаа процесс яаж юм? Тэгэхээр асуудлыг оруулж ирдэг. Тэрийг хилцгсгэн шийддэг хилцгсгийн дараа ажлын хэсэг байгуулагддаг. Яг тэр гишүүд хилцгэн зүйтэйгээд тэр 76 гишүүн мандат тавсан хүмүүс хилчлээ шүү дээ. Тэгэхээр хилцээд харин бүрүү юу зөв үү, алдаа юу оноо байна уу, тооцоо нь алдаа байна уу, буцаах уу яах вэ бүх юм ярьдаг. А гэтэл их хурлын гишүүдэд орж ирээгүй байхад тэнд сүх хэд хүмүүс шидэж шүү дээ. Тэр чинь өөрөө энэ нөө парламент байгаагийн утга, ард түмний төлөөлөл байгаагийн утга алдагдаад эхэлчихэж байгаа. А тэгвэл тэр гэрээний дотор нь аваад үсэх юм бол алдаа оноо мэдээж байгаа. Засаг сайжруулах хэвээр асуудлууд байна. Нөгөө хөрөнгө оруулагч талаас л авлах зүйл байна. Мэдээлэл нь харивчлах зүйл байна. А зүгээр өнөөдөр засгийн газар бол төслийг явуулахын тулд дараг алхам руу орж ийна л гэж харж байгаа. Сая засгийн газрын өргөн барьсан төслөөр бол
Монгол улсад 5-7 өмчлөл хөндөгдөхгүй байсан. Өмчлөл. Нэгсний 100% өмчлөлийн асуудал нь лицензийн асуудал нь 100% Монголд үлдэж байгаа шүү дээ. А ганцхан операторын ирэх нь гадаад компани шилжих байсан. А одоо ярьж байгаагийн сонсохоор бол өмчлөлийг нь яриад байгаа. Өмчлөл дээр тэр гэрээнд өмчлөлийн талаар үг өгөх гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо бол өмчлөлийг нь хөндөх юм шиг байна лээ. Тэгэд энэ хамтарсан гэрээ байгуулахдаа бид нар энэ засаг хамтрахтаа оюудлогын тавталгаа дээр зарчмаа Монгол ардын нам маш хатуу илэрхийлсэн. Тэр нь бол өнөөгийн хүрсэн эдийн засгийн болон иргэцийн төвшнгөөс бууруулахгүй шүү л гэж байгаа. Яагаад тэгэхээр Алтайгийн засгийн газрын үед 2 жил төгжээ хийцсэн баггүй. Нэгэснээ хөрөнгө оруулагчтайгаа ширээний хоёр талбар араас суудсан. Эргэж саналтаа дугуйгаа эргүүлээд саналаа эргүүлээд эргэж ширээний ард суух хэрэгтэй. Суугаад шийдэхдээ одоогийн хөрсөн төвшин энэ байна. Энээс болохгүй шүү л гэдэг ийм зарчмаар ажиллараа л гэж зарчмын хүртэл гэрээнд тусгаад өгсөн юм байна. Та хамгийн сүүлийн ярилцлагадаа Монгол Улс дампуурлын ирэмт байна гэж хэлсэн мэлээ. Тэгэхээр байдал үнэхээр ийм хэцүү болчиход байгаа юм уу? Төсвийн байдал өөр нь ямар хөө байгаа нь? Яг уу дампуурл гэдэг үг хатуу байсан байж магадгүй. Яг тэгэхээр манай ард иргэдийн зүгээс парламентын төвшин ч гэсэн арлын намын бүлэг дээр ч гэсэн энэ асуудлыг бүр зохолж яриад байна гэсэн. А зүгээр амргүй байна. Амргүй байна. Хэрвээ бид нар цаг хугацаатаа уралдаж эдийн засгийн болон улс төр иргэцийн томоохон шийдлүүдийг хийхгүй бол өнкөрж яваа машин минь одоогор урууга өнкрөөл л байна. Тийм учраас бид нар засаг байгууллаад, хамтарсан засаг байгууллаад ямар ч зүйл өнкөрж яваа машина цогсоох хэрэгтэй шүү дээ эхлээд. Уруу өнкөрж яваа машины чинь жолоодлоггүй болсон машиныг урууж явахын цогсоолж аваад тэгээд харин яаж цаашаага хөдлөх үү, өөдөө эргэж машина асаах уу гэдэг асуудал яригдэн шүү дээ. Одоогор бол уруураа өнгөрсөн хэвээр байгаа. Яагаад вэ? Эдийн засгийн гол үзүүлэлтүүдэд харчих. 11, 12 онд, 11 онд 17 тэрбум 17% эдийн засгийн өсөлт өнгөрсөн жил унсаар байгаад 7% болсон. Энэ оны ихний байдлаар 4.4% байна. Жилийн эцс рүү 5% хүрэхгүй байх гэж харагдаж байна. Тэ мэ? Нэгснээ уналт байх нь шүү дээ. Эдийн засгийн уналт унаад. Хоёрдугаарт гадаад хөрөнгө оруулалт. Тэр Америкын ч өнөөдөр хөгжиж байгааг ятанч Японч бүх орн гадаад хөрөнгө оруулалтыг өөрийн орондоо татахын тулд өрсөлдөж байгаа. Бид нэр 11 12 он жилдээ нэг 2-3 тэрбум долларыг гадаас татдаг байсан. Өнгөрсөн онд 832 сая доллар болтлоо унсан сүүлийн 2 жил. А энэ оны ихний 4 сарын байдлаар хасах 75 гартлаа шүү дээ. Хасах 75. Нэгсний дотоодод байсан гаднаас хөрөнгө оруулж орж ирэхгүйгээр бүр зогсоод Монголд байсан хөрөнгө гадагшилж эхэлж шүү дээ. Тэгээ энэ чинь өөрөө бол их том сигнал шүү дээ. Яг энэтэй адилхан манай валютын нөөцийн байдал ямар байна? Долларын ханш, валютын ханшны байдал ямар байна? Банкуудын эрсдэл ямар болж байна? Тэгээ энэ бүх байх нөхцөл байдал чинь эдийн засаг талдаа бол бид нар маш хүнд байдалд орж байна. Хүнд байдалд орсон. А нөгөө талаас нийгмийн байдал аваад үзэхэр сүүлийн өдрөл болгонд явуулж байгаа манай судалгааны байгууллагын дүн гараад үзэхэр төр дэд ихтгэл суларж байна. Улс төрийн намд ихтгэл суларж байна. А ирээдүйд идэх ард иргэдэд итгэл сулрч шүү дээ. Тэгээ энэ итгэл сулраад байгаа зүйлийг бид нөгөө машины тэр одоо уруу гонгорч байгаа машины зогсоно гэдэг чинь эднэр ядхана зогсоогоод жоохон жоохон өсөлт гарч ирэх хэрэгтэй шүү дээ. А тэрний дараа бид машин зогсон байна. Одоо яаж эргэж уулын өдөө эргэж мацхуу гэдэг ярих хэрэгтэй шүү дээ. Тэгээ энэ нөхцөл байдал нийгмийн эдийн засгийн хүрээнд үүсэж байгаа нөхцөл байдлаа сууж яриачаа л гэж. Өнөөдөр монголчууд бид нар дусаагаар мэд хэрэгтэй байгаа зүйл нь ийм нэгт болчиход байна шүү дээ. Ийм нэгт болчиход. Гэтэл сонгууль орж байгаа нэрээр улс төрийн нам нам өөр өөртэйгээ толгоогоор бүх намууд сонгууль руу чиглэсэн ажил хийгээд бичгэнчхэр улс орны эдийн засаг дахиад унарна шүү дээ. А гэтэл тэр баялаг хөтэйж байгаа баялаг бизнес эрхлэгч чинь эсвэл тэр гадны хөрөнгө оруулагч чинь Монголын яг эдийн засгийн идэвхжлийн сезон эхэлж байгаа байхгүй юу? Монгол улс чиг сонин шүү дээ өвөлтөө хавр бол ингэж ингэж 4-5 сараас идэвхжлийн сезон эхэлдэг шүү дээ. Гэтэл энэ жилийн 4-5 сарын идэвхжлийн сезон нэг гарсангүй шүү дээ. Доллар үнэ яаж харав? Нөгөө уул урхаа гайгүй хөдөлж хүлөө гэжсэн хөдөлсөнгүү. Хаана байна өрмийн ажил? Хаана байна хайгуул ажил? Явахгүй шүү дээ. Барилгуудаа хар. Бахан хэрзээсэн кран л байгаа даа хөдөлж байгаа кран хэд байна? Тэр энэ эдийн засгийн идэвхжил явахгүй байна гэдэг чинь одоогийн байдлаар бид нар ихний 5 сарын байдлаар Монгол улс дотоодын орлогын тасалд бол 226 тэрбум байна. Дотоодын бос орлогын тасалд бол 216 тэрбум байна.
Нигсни, орлогийн талдаа бид нар өнөөдөр 442 сая доллар тэр өмдөөр тасалдаж байна. Жилийн эцэст энэ урдаар явах юм бол бид нар 1.8 төгрөгөөр ямар ч төсөв тасрах нь. 1.8 төгрөгөөр төсөв тасрах юм бол нөгөө цалин дэтгүр төтгөмж тавигдаж чадах уу гэдэг асуудал гарна шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг л харж байгаа юм шиг. Тэгэхээр энэ чинь өөрөө улс орны нөхцөл байдлыг бид нар чи хамгийн том юм нь алгуулчаад байна шүү дээ. Итгэл. А үзүүлэлтүүд унд босч болно. Гэхдээ ард түмэнд байж байгаа төрдөө итгдэг итгэл, эдийн засгаар итгэл суларж байгаа учраас хүмүүс мөнгө гадагшлуулж эхэлж шүү дээ бүр одоо. Гадаад өрнөг оруулагчдад бол эхлээд итгэл нь буурсан манад. За ямар ч байсан бүр олон улсын тэр хурлууд дээр зарлжлаа шүү дээ. 16 оны сонгуул зурдал Монгол улсад хөрөнгө оруулалтаа төр азна гэд элчин сайд нь хүртэл хэлээд шүү дээ. Тэгээ ингээд ийм байдалтай байхад бид нар энэ ард түмний төлөөлөл болоод бодлогын байр сууга хүмүүс тойр сууга ширээний ард сууга асуудал ярьж хэл гэж байгаа байхгүй юу? Гарц нь юу вэ? Гарцгүй юм руу бит яваад байгаа шээ л гэж байгаа. Гэтэл яг өнгөн талаас нь харахад ширээний ард тойр суугаад гэрээгээ дүгнчих я юу хийсэн цаашдаа одоо яах хэв юм гэдгээ ярья гэдэг нэг санаа харагдаад байгаа боловч энэний цаана дахиад санал судлалын асуудал яригадаад засгийн газрыг задраагаад шинэ ерөнхий сайд гаргаж ирэх ч юм уу бас нэг хідэн сайдын суудалд нэг хідэн хүн суух гээд байгаа санаархал байгаа юм биш үү гэдэг ийм мессеж өнөөдөр хэвлэлүүдээр яваад эхлээд баг зарим яамдын хуваарлаад ихэрсэн байх ч жишээтэй. Тэгэхээр та ер нь яг одоо энэ засгийн газар ингээд задарчих нь гэж ер нь бодож байна уу? А задарлаа гэхэд эндээс ямар хонжоо гарах вэ? Таны яриагаар бол ямар ч хонжоо угаасаа байхгүй л байна л да. Хин ч харсан юм лээ. Эдээсээ өсөж явах үед амьдралыг бас бизнес эдээсгүүд хөдөлгөөнтэй байх үед бол сандал ширээ ярьж болно уу? Сайд даргуулж болно уу? Одоо бол тэр сандал ширээ сайд дарга нарын асуудал бол баг 10 дахь асуудал. Тэрний нам улс орнтой холбоотой, хувь зээлтэй холбоотой, аюулгүй байдалтай холбоотой 7 асуудал босчод шин. Тэгээ энэ нэрийн гаргалаг нь яаж хийхүүгээд гаргалаг нь ярьж байгаад бүшийлгүй юмгүй ороогүй шүү дээ. Одоо бол бүгд хүмжилж байгаа. Шүмжилж болно. Шүмжлэхдээ гарцтай ярих хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэр гарц нь юу байгаа гэхээр өнцөлөх өөрчлөлт хийх хэрэгтэй. Энэ явсан 25 жилийнхад алдаа оног дүгнээд үнэхээр энэ өнөөгийн бид нар дэрсэн шинэ 22-нд татсан шинэ үндсэн хууль бол сайн үндсэн хууль үүргээ биелүүлсэн. Одоо ирэх 20 жилийг тодорхойлж чадах эдийн засгийн нийгмийн эдийн засгийн байгууламжийг бий болгох чадах үндсэн хуулийг батлах хэрэгтэй. Инхийн тулд өнөөгийн үндсэн хуулийн дээр алдаа онооны юу вэ? Би бол үндсэн хуулийг шинээр биш үндсэн хуулийн нэмэлтийн түвшинд энийг батлахад бид нар өнөөгийн үсэт байгаа алдаа нь тэр нь юу вэ нөхөр намжрахал талцал хуваагдал дээрээс нь хариуцлага тогтолцоо байхгүй болсон. Монголд ерөөсө ихэнч юу хариуцдаг вэ? Дээрээс нь сүүлийн үед ямар юм гэхээр хариуцлага тогтолцоо байхгүй болоод ирэхээр нөгөөний гарч ирсэн юм нь юм шийдэх болсон. Яг хин хаа нь юу шийдэх гэдэг. Ерөнхий сайд дээр шийдэх гэдэг юм уу? Парламент дээр шийдэх гэдэг юм уу? Ерөнхийлөгчийн төвшөнд юм уу? Орон нутгийн төвшөнд юм уу? Бүгд нөгөө хариуцлагаас цухтаад асуудал шийддэг хүн байхгүй болсон. Тэгэхээр энэ болгоныг тодорхой болгож өгөхийн тулд бол мэдээж бид нар хамгийн түрүүнд үндсүүлэх өөрчлөлтийн асуудлыг хөндөх ёстой гэж харж байгаа. Хоёрдугаар асуудал нь бол энэ улс төрийн намуудын асуудлыг шийдэх бол улс төрийн намуудад итгэл суларч шүү дээ. Намууд чинь өөр ард түмний итгэл авдаг институт байхаа болж шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг хуулийн хүрээнд ярих хэрэгтэй. Эдийн засгийн талдаа ч гэсэн бид нар энэ Монгол улсад өнөөдөр эдийн засгийн яг гаргалгаа бид нарт байгаа гадагшаага гарчиж болох бас нэлээм Монгол улсад бол өмнө нь бол юу гэдэг нь нэг хаврын сезон эхлэх үед долларын 100 сая доллар ч юм уу орж ирэхэд бол манай эдийн засгийн тийм нөлөөлөл үзүүлдэг байсан. Эдийн засгийн объем томроод бид нар ингээд том объемтэй одоо нэг ойролцоо нэг 10 гаруй тэрбум долларын эдийн засаг товлоод ирэхээр нөлөөллийн тулд ятгахан 10% нь буюу 1 тэрбум доллараар хийж нөлөөлөл үзүүлж байгаа хгүй. Тэгвэл өмнө нь бол юу гэдэг нэг валютын сангаас 100 сая долларын төсөл хэрэгжил эхлэхдээ манай эдийн засгийн валютын нөлөөлөл нөлөөлдөг байсан. Одоо тийм байх болчихлоо шүү дээ. Энэ утгаараа нөгөө том мөнгөнд дүнтэй гэж бид нар ойлгож байгаа. Одоо хүмүүс болохоор нөгөө ам нүгдэхгүй том тоо байгаад байгаа. Тэр нэгсний 500 сая 300 сая доллараас тэрүм доллар хүртэл тэр том бизнесүүдэд хөдөлгөхөс харахгүй. Тэгэхдээ тийм том бизнес хөдөлгөх эдийн засгийн салбар юу байна гэх юм бол бид нар өнөөдөр уулархан салбар өгсөн үсэг байна. Эрчим хүчний салбар, хөдөөжихөн салбар, дэд үтсийн салбар. Өөр юм дээр одоохондоо Монголд ийм хэмжээний том төсөл мөнгө усах боломж байхгүй байна. Объем байхгүй байна. Тэгэхээр энэ утгаараа бол энэ том төслүүдийн хувь зээгээ Монгол ашигтай байдлаар шийдэх хэрэгтэй. Тэнд
Би бол зарим улс төрчнөр хувийн ашиг сонирхлыг хоошин тавьчаад асуудал тандах хэрэгтэй. Зарим гэж та энийг хэлж байна. Тодорхой одоо сонирхлууд орж ирээд байна шүү дээ. Тэмчид балан парламентын үйл ажиллагаа нөлөөлөх гэсэн хувийн компаниараа дамжуулсан хувь улс төр эдийн засгийг холсон холдуулсан ийм юм болоод байна шүү дээ. Нүдэн дээр авдрын нүдэн дээр харагдаж шүү дээ. Тэгэхээр энэ асуудлуудаа тавиад том улс орныхоо хувьцааг шийдээ, том эдийн засгийн хөгжлийн том том гарцуудыг гаргаад явсны дараа бол бүгд хоччих واخгүй. Тэн түүцэнд юм зарж байгаа хүнч, дарын тул дээр юм зарж байгаа хүн, эсвэл тэр хэдэн сая долларын бизнес хийх гэж байгаа хүнч бүгд хожно. Тийм учраас энэ том эдийн засгийн том том төслүүдэд тосол судалт гатайгаар мэрэгчлүүдийн голон салбарын мэрэгчлүүдийн оролцуулах байдлаар асуудлаа суугаад зөрөгтэй шийдэж явах хэрэгтэй. Аа. Засгийн газар дахиад 1 тэрбум ам долларын бонд гаргана гэдгээ зарласан. Тэгэхээр энийг гаргаж байгаа нь зөв гэж та бодож байна уу? Юу нь зарцуулах хэрэгтэй вэ? Хэрэг зөв гэж бодож байна. Яг гоо Улсын Хурлын Монгол ер нь Монгол Ардын нам засагт орсны дараа хэд хэдэн юмыг тодорхой болсон шүү дээ. Нэгдүгээрт бол үнэхээр энэ төсөв мөнгө ингээд одоо Тэн Чингис хаанд юм мөнгө, энд үнд докторжуулах мөнгө, Тэн төгслийн банкны мөнгө, энд одоо улсын төсөв гэдэг ингээд явж байгаа юм нийлүүлэлт ямар ч нэг төсөвтэй болоход авсан. Хоёрдугаарт янз бүрийн тоо хэлдэг байсан. Ардын намынхан гарч ирээд нэг тоо, ардсны намынхан гарч ирээд нэг тоо, бид агшны гарч ирээд нэг тоо хэлдэг байсан. Худлаа үн ч гэсэн ямар ч тоон дээрээ тохирсон. Тэр тохирсныг юм бол Монгол улсын өрийн таацуул 58.3 болсон байна. 58.3 нэгсний улаан гэрэл асцсан байна. Бид нар яаж энэ 58.3 өсөхгүйгээр яаж доошо буулах уу гэдэг асуудлаар өрийн хууль, өрийн стратегийн төлөвлөгөө олон баталж өгсөн. Энэ хүрээндээ би багтаж байгаа хаа гэж найдаж байгаа. Аа, өнөөдрийн засгийн газрын гаргана гэж яригдж байгаа тэр 1 тэрбум долларын бонд асуудал бол үүсгэсэн байгаа өөрөө дотор нь менежерийн менежмент хийх тим зорилгоор гарах гэж ойлгож байгаа юм. Нэгсний бид нар сая биелэлээ шүү дээ. Төсвийн ингээд ихний 5 сарын байлга аваад үзвэл төсвийн алдагдал одоогоор 450 тэрбум жилийн эсрэг нэг их найдар. Тэгэхээр төсвийн алдагдлыг засгийн газрын төсвийн алдагдал бонд гаргаж нөхөөгээд их хурл шийдвэр өгсөн. А дотоодын бонд гаргаад нөхөхөр банкуд дээр 16% гарч байгаа дотоодын бонд. 16% гарахаар арилжааны банкуд сүүлийн үед яадаг болсон гэхээр эндээс хадгаламж аваад 10% хөтөө тээ. Тэгэнгүүтээ бизнес эрхлэгчдэд зээл гаргах болсон. Нөөдгөл шууд засгийн газрын бонд нэр байрлуулдаг. Ингээд дундаас нь тодорхой ямар ч эрсдэлгүйгээр хүү зөхөд суулж шít. Тэгэхээр нөө бизнес эрхлэгч чинь арилжааны банкнд очоод зээл авах болтгоо болсон. Тэгм учраас одоо тэр арилжааны банкуд дээр байгаа засгийн газрын өмнө гаргаад дотоодын бонд байдлаар гаргац 16% хөтөөгөө бонд мөнгөөдө бүгдийг нь суллах хэрэгтэй. Тэгэх юм бол дотоодын бизнесийн үйл ажиллагаа идэвчэн шít. Ингийн тулд гаднаас ойролцоогоор одоо манай бонд бол нэг 8-9% байр гарах байхаа. Тэгэхээр тийм бонд оруулж ирээд явал нэгтэл засгийн газар татвар төлөгчдийн мөнгөөр 16% хүүд түлж ирсэнс 8-9% хүүтэй бага хүүтэй хоёрдуурт арилжааны банкуудыг суллж байгаа байхгүй юу? Мөнгийг нэлээд суллж өгөх байх гэж ойлгож байгаа. Тэр мөнгийг оруулж ирээд арилжааны банкуудаас нь дотоод хавь бондыг суллоод тэгэхээр арилжааны банкууд цаашаа бизнес эрхлэгчдийн мөнгө гарах боломж нэгдэн. Ингийн бол эргээд нөгөө гаццсан байгаа тус тус тасалдаад гаццсан байгаа эргэлт чинь цусны эргэлт чинь хэвэн болоход бас нэг алхам болох уу гэж ойлгож байгаа шүү дээ. Тэр утгаараа бол өрийн босгох нөлөөлөхгүйгээр хүү багтаа дотоодын бондоос хүү багтаа төсвийн алдагдлаар нөхөх байдлаар арилжааны банкуудын хэвийн үйл ажиллагааг цаашаа хангах байдлаар явах гэж байгаа гэсэн ийм давхар тавахаар ордлого хийж юм болов уу гэж. Харамсалтай нь өнөөдрийн Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдал бид нараас хамаарахгүй шүү дээ. Монголын өнөөгийн байдлыг бид гоё гэж ярьж болно, амьдрал сайхан байна гэж болно. Гэхдээ бид нар дүгнэдэг дэлхийн нийт хөлөөмшөрсөн хэд хэдэн байгууллагын дүгнэлт байдаг. Тэр дүгнэлтээр бид нар одоохондоо муу байгаа учраас мүүцэн ч юм уу, печэн ч юм уу ингэж нэг олон улсын байгууллагын судалгааны байгууллагуудыг бид муу үйлгээд байгаа шүү дээ. Тийм учраас өмнө гаргадаг байсан бондуудаас арай хүү өндөртөл гарах байх гэж айдс таа. Хамгийн сүүлд Монгол Ардын Намын хүүхд тарах үйлчилгээний тухай хуулиас завсарлага авсан. За гэхдээ энэ хууль бол байнгын орон дээр хилцэгдсэн л дээ өчигдөр. А тэгэхээр яа Монгол Ардын Нам энэ хуулиас завсарлага авсан? А тэр олон хүүхдүүдийг харах эзэнтэй болох гэж байгаа хуулийг дэмжиж бол болохгүй юм. Ер нь өнөөдөр Монголд сургуулийн өмнөх боловсролын байгууллага буюу цэцэрлэгт хамрагдаж чадахгүй 50 мянган хүүхдийн асуудал байна. Энэ асуудлыг шийдвэрлэх гарц юу вэ гэдэг дээр нэгдүгээрт гарц дээр зурж байгаа бид нарын санал. Монгол Ардын Нам бол энэ гарц ямар байх ёстойг нэгээс 0-3 настай хүүхдийг бол яг эцэгхийн харах ёстой.
Тэр учраас эцэг эхтэн тэр ажилласан жилиг нь одоо хүүхд тарсан жилийн ажилласан жил тооцсон яа. Авжсэн дит одоо жирэмсэн болоод хүүхд төрүүлэхдээ авжсэн цалингийн холгодог болё. Хөөе санаачилсан. Одоо хэлцээгөө. Хоёрдугаарт энэ одоо дутагдaltaй байгаа тэр цэцэрлэг яшлыг барихад шаардлагатай байгаа төсвийн тоотоо гаргаад хэдшнээ төсөв гарах уу? Хэн хэмжээний тоотой байшин барилга барих уу гэдэг тооцоог нь гаргаад бас тогтоолын төслийг өргөмөрцөн байна. Арлын намын бүлгээс бол энийг нэг удаагийн ингээд хөөгт харах үйлчлэгээ байдлаар шийдэе гэж болно. Хөөгт харах үйлчлэгээ байдлаар шийднэ. А шийдэхдээ хоёр зүйлийг бас анзаарах хэрэгтэй гэж. Нэгдүгээрт өнөөдөр Монгол улс бол муу сайн ч гэсэн сүүлийн 80 гаруй жилд сургуулийн өмнөх боловсруулалт уу яаж шилжсэрлийн тогтолцоо тоорн баггүй. Тогтолцоо тоор. Тэгтэл энэ бий болсноор нөө цэцэрлэгийн стандарт ч унчих үү дээ. Нөгөө олон мянган цэцэрлэгийн багш нарыг бид нар үгүйсгэж байгаа байхгүй. Хоёрдоорт тэр дунд боловсролтой хүн ирээд 20 оногийн курс суугаад тэр 3 4 жил зэрлийн багшийн коллеж төгссөн хүнтэй адилхан хүний хөвгтө харьцаж чадахгүй. Тэр стандарт байна уу? Хүний хөвгттэй харьцаж хүн аль нь ялах хөвгтө харьцна гэдэг бол амаргүй шүү дээ. Хамгийн наазах нь тэрний аюулгүй байдлын асуудал хангагдсан уу? Хангагдсан уу? Хоолныхын аюулгүй байдал хангагдсан уу? Стандарт байна уу? Тэгтэл олон улсын энэ засгийн газрын өөрийнх нь байгууллагууд өнөөдөр стандартын хэмжил зүйн төв сангийн ам эдэр өнөөдөр дэнийг хэрэгжүүлэх хууль эрхцэн боломж байхгүй нэ гэж байна. Тэгснээр сангийн ам жилдээ өнгө эрхчил эхний ээлжинд 60 төрөмт хөрөх хэрэгтэй. 64 төрөмт хөрөх. Тийм мөнгө байхгүй. Хоёрдоор стандартын байгууллага өнөөдөр яг хүүхд тарах үйлчлэгийн ийм стандарттай ийм олон хүүхд тарах үйлчлэгийн байгууллагуудыг байгуулах боломж одоохондоо бүрдэг байна гэж үзэж байна. Тэрийг бид ярьсан. А нөгөө талдаа хүүхдээр дамжуулж улс төр битгий гэж хэлэж байгаа. Нэгс нэг хүүхд нэрэн дор өнөөдөр энэ хууль магадгүй олонхоор түрээд гарах байх. Тэгтээ эх оны 6 сард яаран гаргаж байгаа энэ хуулийн хүрээнд хичнээн хүүхд тарах үйлчлэгээ бодтоор бий болсныг хэдүүлээ сурчлах хэрэгтэй. А хүүхд тарах үйлчлэгийг байгуулах гэдэг нь хүүхд тарах үйлчлэгийн нэрээр гэр хороолол дээр гудамж гудамжаар нь сүлжээ хийх гэдэг нь өөр юм байваад шүү дээ. Сонирхол нь өөр юм байна. Нэгс нэг хүүхдэр хүүхдийн нэрээр төсвөр мөнгө аваад сонгогчдынхаа дунд юм хийж байгаа юм шиг зүйтэй. Аа. Агуулга нь өөрөө. Аа, хүүхд тарах үйлчлэгийн асуудлыг ярих гэж бол яг стандарттай ярив. Аа. Стандарттай ярив. Хүүхд тарах үйлчлэгийг ярих гэж бол тэр хүний хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд бий болгож байгаа тэр чадах суулгадаг хүн бол хамгийн чухал үе гэж дэлхийн нийт үзэж шээ. 6 нас хүртэл хүүхдээ. Тэр үед хүүхдээ авсан тэр хүмүүжил дадал тэр мэдлэг хүний амьдралын дараагийн насны хамгийн чухал үе байхгүй. Тэр чухал үеийг бид зүгээр одоо нэг бүрэн дүнзуур юутай аль нэг намын харилцаа хүний гарт хөөхтэй биш үгш зөвшөөрөл хөөгүй. Тэгэхээр энэ асуудал дээр маргаж байгаа. Тэгвэл хүүхд тарах үйлчлэгээ болон энэ асуудлуудыг бид шүүмжилж байгаа юм биш юм. Гарц нь санаа зүв байх. Хүүхдийн төлөө гэсэн. Гарц хийж байгаа үйлдэл орчин бүр байна л гэж. Төсгөл нь ганцхан зүйл гэсэн. Яг өнөөдрийн байдлаар түрүүн тайллаа шүү. Улс төрийн намуудын рейтинг унсаар байна гэж. Тэгэхээр ардс нь Монгол ардын нам хоёрын аль нь илүү рейтингтэй бол таны бодлоор? Хоёлоо байхгүй. Хоёлоо байхгүй. Ер нь бол хоёлоо байдгаа өнөөдөр Монголын бүртгэлтэйгээр 20 улс төрийн өчн 20 хориулаа байхгүй. Бидагчдын рейтинг маш хүндэр болоод байгаа юм шүү. Байхгүй. Өнөөдөр улс төрд явж байгаа улс төрчдөд бүгдийнх нь рейтинг унтсан байна. Яг нэг нь гарч ирж байна л да бидагч нь гоё байна гэдэг юм эсвэл ардын нам гоё байна гэдэг юм ардсан нам. Тэгэхээр эн чинь өөрө дүгнэлт хийхийг шаарч байгаа байхгүй. Ардмунд итгэхгүй шүү дээ. Төрд итгэхгүй байна. Улс төрчдөд итгэхгүй байна. Улс төрийн намууд итгэхгүй байна. Тэ? Тэгэхээр эн чинь нийгэм өөрөө хүлэмжшүрхгүй болж эхэлж шүү дээ. Тэгэхээр хүлэнц зөвшөөрөхгүй байгаах нь алдаа нь хаана байгаа юм бэ? Юу нь хүлэмжлэхгүй? Үнэхээр улс төрийн намууд нөгөө мандалаа, улс төрчнөр нөгөө мандалаа хийж чадчих юм уу? Өнөөдөр ёс суртахууны хувьд тэд нар хүмүүсийг дагуулж явах хэмжээнд байгаа юм уу? Тэ мэ? Энэ юмнууд алдаад ирсэн учраас бүгдийг нь үүсгэж байгаа хэрэггүй. Бүгдийг үүсгэнэ гэдэг чинь өөрөө нийгэм магадгүй энэ бүгдийг үүсгэж байгаа сэтгэл эн юм дээр нь эдийн засгийн цогт орж ирэх юм бол хавс руу орчих вий гэж айж байгаа хгүй юу? Шэрэмжлүүлж байгаа. За баярлаа. Та түр ярилцлагын цаг дуусч байна. Хүрэлцэн ирж цаг зав гаргаж бас олон асуудлаар байрсаар илэрхийлсэн баярлалаа. Баярлалаа. Анхаарал ханд суугч та бүхэн баярлалаа. Асуудлыг нэвтрүүлгийн энэ дугаар үгээр өндөрлөж байна. Манай энэ удаагийн зочин Улсын хурлын гишүүн Садатар байлаа.